Энэ удаагийнхаа дугаараар 2012 онд Солонгос нээлттэй хийж байсан crime thriller төрлийн Pieta киног онцолж байна. Кино хэлэхэд нэг тэрэгцэртэй залуу амиа хорлох гэж байгаа ололтой төмөр гинжээр хоолоогоо боож дээш өргөгдөнө. Харин дүрс шилжихэд өөр нэг залуу өглөө орондоос ирж тэрний утсанд хинээс ч мэдэхгүй нэг залуугийн зураг ирнэ. Залуу орноосоо босоод хананд зоосон байсан хутгаа суулж авчихад ариун цэвэр өрөөлөгөө орсон чинь шалан дээр нь юуныхан мэдэгдэхгүй улаан мах хэвтэж байхан тэр. Тэгэд манай залуу нөгөө махыг юу ч болоогүй юм шиг өшгөлчөөд гэрээсээ гараад явна. За тэгсэн нэг юм хум засдаг юм шиг байгаа юм жижигхэн амбарт эхнэр нөхөр хоёр хүнээс зээлсэн мөнгөө яаж төлөх вэ гэд хоорондоо ярилцаж байсан чинь манай хутга заагч Уба маань гаднаас ороод ирлээ. Тэгээд нөгөө залуугийн хурууг бас л юу ч болоогүй юм шиг тасалчхаад тэндээс гарч явна. Манай Уба энэ тэнд ядарсан хүмүүст өндөр хүүтэй мөнгө зээлдэг мөнгө хүлэгч юм шиг байгаа юм. Тэгээд нөгөө засварын газраас гараад нэг дахиа барьчихсан явж байсан чинь халтарч унаад нөгөө дахиагаа алдчихсан тэр. Тэгсэн өөдөөс нэг эмэгтэй нөгөө алдсан дахиаг нь бадчихсан юу ч хэлэлгүйгээр манай Убагийн гарт нь атгууллаа. Зя тэгээд манай Уба гэртээ орж ирээд хутгаа хананд зоочхоод нөгөө дахиагаа чанаад хооллож байсан чинь гинт хонхон дуурайд хаалга онгойлгосон чинь нөгөө дахиа базагч эмэгтэй гадаан зогсож байна. Манай Уба хаалгаа хаах гэсэн чинь бүр 3 чудаа хаалганд нь нөгөө эмэгтэй хуруугаа хавчуулна. Тэгсэн ч гэсэн ямар ч өвдөлт мэдрэхгүй байгаа юм шиг юу ч хариу үйлдэлгүй юу ч ярилгүйгээр шууд гэрлүүн дайрч орно. Тэгээд гэрт нь орж ирээд юу юугүй аяг тавгийг нь угаагаад нөгөө улаан махыг улаан гараараа авч уут нь хийчгээд гэрийг нь цэвэрлэж гарнаа. Тэгсэн манай залуу ахаал нөгөө махан дээр нь халтраад унчихсан тэр. Цонхоороо харсан чинь нөгөө эмэгтэй цонхныхон доор өөрлөө нь харчихсан зогсож байна. Өглөө боссон ч гэсэн гэрийнх нь шатан дээр сууж л байна. Ингээд манай Убааг зогсолтгүй дагаж эхэлнэ. Тэгээд ахаад өөр нэг засварын газар нэг залуу өндөр настай ээжтэйгээ байж исэн чинь манай залуу гаднаас орж ирээд зээлсэн мөнгөө нэгтэл нөгөө залуу дутуу мөнгө өгсөн юм шиг байгаа юм. Ээжийнхэн дэргэд залууг хэд хэдэн удаа алгадчихад өндөр байшин дээрээс түлхээд унгаачихна. Тэгээд доошоо бууж ирээд хөлн хугараагүй байна. Даатгалын мөнгө авахд хангалтгүй байна гэд нөгөө залуугийн хөлн дээр нь гიშгэж хөлийг нь хугална. Өндрөөс унсан залуу манай базагч эмэгтэйгээс ихэндээ амь гуйж байгаад сүүлдээ тамд шатаж үхээсэ гэсэн чинь манай эгч миний хүүг битгий ингэж хэлгээд нөгөө залуугийн хөлн дээр нь 2 чудаа гიშгчгээд манай Убааг дагаад явна. Зя тэгээд манай хоёр ард урдаа орчихсон явж исэн чинь залуу маань эгчийг зогсоогоод намайг битгий дагаатай гэсэн чинь эгч өөдөөс нь өнөөдөр юу идэх үү гахай загас эсвэл дахиад идэх үү гэж хэлчихэд могоо загас авчирч хаад өөрөө гараад явна. Гэхдээ манай Уба тэр загасыг нь нийтлгүйгээр аквариумд усанд хийчгээд хараад сууж байна. Ингээд маргааш боллоо уламжлалт ёсоор ахин нэг хүнээс өрөө авах гээд очисон чинь нөгөө залуу нь гэрээслэл биччихээд амиа хорлчихсан байлаа. Тэгээд гэрээслэл дээрээс нь ээжийнх нь хаягийг олж хараад ээжинт нь очиод ганц байгаа хайртай туулайг нь аваад явчихна. Тэгээд манай залуу гэртээ ирээд сүүжүүд сууж байгаад нөгөө могоо загсанд уйсан туудсанд ирэх дугаарлуу залгаж базагч эмэгтэйтэй уцаар ирнэ. Эмэгтэй юу ч дугарлалгүй зүгээр л уцсны цаанаас дуудуулна. Манай Уба хаалга онгойлгож эмэгтэй гэртээ оруулчихад хэрвээ чи миний ээж мөн л юм бол тэрнийгээ батал. Надад маш том мэнг байдаг. Хаана байдгийг нь хэл гэтэл нөгөө эмэгтэй би дөнгөж төрчхөөд чамайг хаяад явчихсан гэж хэлнэ. Тэгсэн манай залуугийн хутгаа аваад өөр өрөөлөө ороод нойтон мах авчирч эмэгтэйд өгөн үнэхээр чи миний ээж мөн л юм бол энийг ид гэж хэлнэ. Эмэгтэй махыг аван идэж байсан чинь манай Убагийн биенээс цус тусалж байхан дэрэ. Тэгээд эмэгтэйг орлоо түлхэж юбкийг нь сөхөөд би эндээс төрсөн тийм үү? Тэгвэл буцаад ийшээгээ орж болно үсттэй гэд эмэгтэйг зовоож эхэлнэ. Эмэгтэй өвдөлтөөсөө болоод маш чангаар орилж эцэст нь манай залуу орон дээрээ хөвтөд унтаад өгнө. Энэ үед ээж нь босоод нөгөө эмгэнээс авсан туулайг гадагшаага тавьж явуулсан ч гэсэн хөөрхөн амтан гадаа гарчхаад машинд дайруулчихдаг. Ингээд өглөө боллоо. Манай залуу сэрсэн чинь нөгөө загсаар нь ээж нь хоол хийчихсэн инээмсэглээд сууж байна. Тэгээд явсаар ахаад нэг засварын газар ирсэн чинь нэг залуу хүүхэд нь удахгүй төрөх гэж байгаа. Хүн болгон сайн аав ээж болохыг хүсдэг талаар ярин 2 гарыг нь тайраад өг. Тэгвэл даатгалаас маш их хэмжээний мөнгө аваад өрийг ч нөгөөд үлдснээр нь хүүхдээ сайхан өсгөнө гэж хэлнэ. Тэгээд бас хамгийн сүүлчийн удаа гитар тоглохыг гуйсан чинь манай залуу хэсэг бодож байгаад мөнгө зээлсэн бичгийг нь хажууд нь тавьчихад хүүхэддээ заавал гитар тоглохыг зааж өгөөрэй гэж хэлчихэд яваад өгнө. Ингээд цааш явсаар ахаад нэг залуу дээр очисон чинь нөгөө залуу нь бүр манай Убатай хамт яваад
өөрийнхөө хүслээр 7 давхраас унаж амиа хорлоно. Тэгсэн манай залуу юу болсон юм гинэт гэртээ танихгүй хүн орж ирэх гэвэл хаалгаа тайлж болохгүй шүү. Шууд над руу уцтаарай гэж хэлчихэд ээжтэйгээ хамт гадуур зугаалахаар гарнаа. Хотын гудмаар хөтөлж өгсөн хоол идээд нэг нэгэндээ шил зүүж өгөөд толгоондоо шаар зүүчгээд их л хөвгчлөлтөө явж байсан чинь нэг залуу манай обааг шоолж инээж байгаад манай эгчид үсэртлээ алгадуулна. Яг энэ үед гудамжинд нөгөө хөлөө хуглуулдаг залуу гуйлга гуйчихсан явж байгаад тэр хоёрыг анзаарчихна. Тэгээд гэрийнх нь хаалга дугарсан чинь ээжийнх нь хоолойнд хутга тулгачихсан зогсож байхan тэр. Манай хоёр нэгнийгээ өмөрч миний буруу гэж байтал нөгөө залуу савтай шатхуун өгөн наатахаа асга. Би та хоёрыг шатаж өгнө гэж хэлсэн баха гэж хэлээд манай убаа асгаж байхад эгч маань нөгөө залуугийн гарыг нь хазаж энэ хооронд ах маань хутгаа цээж рүү зоож ирхэн. Ингээд маргааш нь боллоо. Тэр хоёр хооллож байсан чинь манай залуу би айгаад байна. Ахиад хизээ нэгэн өдөр та намайг орхиод явчих юм шиг санагдаад байна гэсэн чинь ээж нь өнөөдөр чиний төрсөн өдөр гараад бялуу аваад ир гэж хэлнэ. Манай залуу төрсөн өдрийн бялуугаа аваад гэртээ ирсэн чинь ээж нь гэртээ байсангүй. Бүр уцаа орхиод явчихсан байла. Тэгсэн манай эгч бас нэг засварын газрын хаалгыг онгойлгон дотор нь орж хөрөөгчөнд байх цогцсонд киноны туршид нэгсэн цамцаа өмсүүлчихсэн ихэр татаад уйлаад сууж байна. Киноныхынд гарч байсан тэрэгцэртэй өөрийгөө дүүжилдэг залуугийн ээж нь манай эгч байсан байлээ л дээ. Тэгсэн манай залуу ээжигээ хайж нэг костюм бичак өмссөн эрэгтэй гэрт нь очиод ээжийг минь өгчхөөлдөө гэд гуйсан чинь нөгөөх нь би ээжийг чинь аваагүй. Чиний тэр дахир дутуу болгосон хүмүүсийн чинь нэг нь аваа биз. Гэхдээ би чамайг ер нь надад мөнгө аваад ир гэсэн болохоос хүмүүсийг дахир дутуу болгоод яваад бай гэж хэлсэн үү гэж хэлээд манай залууг гэрээсээ хөөгөөд явуулна. Хөөхи манай обаа өөрөө мөнгө хүлэгч биш, мөнгө хүлэгчийн доор нь ажилладаг юм байлээ л дээ. Тэгээд гэртээ ирсэн чинь гаднаас манай их чороод ирдэг байгаа. Төрсөн өдрийн дуу дуулж өгөөд манай залуугаас надад нэг мод тариад өгөөч гэж гуйсан чинь тэр хоёр голын ирэг дээр очиод гацуур мод тарьцгаана. Тэгээд манай залуугаас намайг өгөхээр энд оршуулаарай гэж гуйна. Маргааш нь манай эгч залууд модоо услаарай гэж хэлчихэд тэрнийг явсан хойгуур нь уцаар залгаж худлаагаасаа гэрт нь хүн дайрч орж байгаа юм шиг жүжиглээд тэрний гэртэл гэртээ байхгүй тэгээд бүр гэр нь аимшигтэй замрааг болсон байна. Тэгээд манай залуу ээжигээ хайсаар л байна. Өмнө нь мөнгнөөс олж тамлаж байсан бүх хүмүүсийн хэрэл хайна. Эцэст нь манай эмэгтэй байшингийн өндөр дээрээс өгсөн хүүтэйгээ ярилцаж ээжигээ хамгаалж чадаагүй дуучлаарай. Би тэр залууг маш ихээр үзэн ядаж байна. Гэхдээ бас тэрнийг өрөвдөж байна гэд байж байсан чинь манай залуу доор нь гараад ирчихнэ. Энэ үед ихч хажууд нь хүн зогсоод тэрнийг түлхэх гэж байгаа юм шиг цааш харан уучлал ирэхэд залуу доор нь намайг уучлаар ээжиг минь битгий алаачтай хооронд нь намайг олчих гуйж байна гэж гуйсаар зогсох бөгөөд тэрний хажууд тэр хоёрын тарьсан гацуур нь байна. Эмэгтэй хүүтэй зариулж тэр модыг тарьсан бөгөөд байшин дээр байж байхад нь араас нь хохирогчдын нэгнийх нь ээж гарч ирээд тэрнийг түлхэх гэж байтал өөрөө үсрээд өгчихнэ. Ээж! Ингээд манай залуу ээжийнхээ хэлсний дагуу намайг өгөхээр энэ гацуурны дэргэд оршуулаарай гэж хэлснийхэн дагуу газар ухаж байсан чинь эмэгтэй хүү түүний нэхэж байсан цамцтай болуулсан байхыг олж харна. Тэгээд тэр хоёрын дэргэд хэвтэж байгаад ээжийнхээ загсан ёсоор хүүгийнх нь хажууд оршуулна. Тэгээд киноны ихэнд гардаг хурууга тайруулсан залуугийн гэрт нь очиж машин доогуур нь орж өөрийгөө гинжилснээр кино маань дуусна.